Энэ гар утсаар би өөрийнхөө амьдралыг босгосон. Би чадсан. Энэ өндөрлөг дээрээс хэлэхэд миний амьдралыг ганцхан гар утас, энэ камер 102 гэдэг аппликейшн босгож өгсөн. Өөртөө талархъя. Төр засагтаа талархъя. Мөн намайг тэжээдэг энэ оркуудаа талархъя. Баярлалаа. Төр засаг огцорчлоо одоо тэгээд би одоо хотыг цэгцэлнэ дээ. Монголчуудыг монголчуудаар нь хөөрхөн манжуулах гэсэн хятадын ар санаа явж байгаа шүү. Ингээд нэгдүгээр энээр машинаа тавьсан юм хүмүүс оркуудыг бол ер нь торгож явах хэрэгтэй. Би одоо хүн байсан байгаагүй шууд дарна. Ийм гоё боломж олгож өгсөн тэгээд төр засагтаа л баярлалаа гэж хэлье да. Гоё машин байна. За сайн байцгаана уу манайхаан. Тэгээд өнөөдөр миний ажлын нэг өдөртөө танилцацгаая. Энэ хэсэг бол эмнэлгийн бүс, хамгийн идэвхтэй бүс бид нар хамтаа явж миний мөнгийг богцолцгооё гэж бодож байна. За та бүхэн харж байгаа байх энэ нэгдүгээр нэгнээр зогсож байгаа машинд бол дэлгэцэн тэрлэг шиг миний мөнгөнүүд зогсож байгаа ба. Миний мөнгнүүд багтаж ядаа чамбаарлаад миний дансанд яаж орох вэ гэд бодоод байж байгаа. За үнэнээ хэлье. Би 2 жилийн өмнө юу ч гуйлгаж юм байсан. Үнэнээ хэлье. Хүн хичээвэл болдог юм байна. Мач. Аа юм уу одоо энэ хүмүүс эмнэлэгт үзүүлэх гээд эмнэлгийн түргэний машинд орж чадахгүй. Эдгээр нь бөглөрөл үүсгээд. Мач. Бас нэг асуудал байгаа. Одоо энэ дээгүүр цагдаа найзтай, цагдаа хамаатан садантай хүмүүс энэ торгуулийг буцаагаад байна. Би бол яг хуу энэ яг нэгдүгээр эгнээний машиныг бол торгоод яг батны мөнгө нь орж ирдэг байхгүй. Торгуул нь буцаагдаад хүчингүй болгоод байна. Энэ тал дээр би шүгэл хүлээнэ. Төр засгийнхаа буянд идэх хоолтой орох оронтой боллоо. Би ер нь бол нэг жилийн дотор томорчж байгаа хүн мөнгийг өөрөө л олох. За одоо жишээ нь энэ машин ингээд дугаараа хаагаад тавьчихсан байна. Ой, жоо ухраатгаа. Нэгдүгээр эгнээнд нэг хүмүүсийн явах замыг ингээ хаагаад улаан цай түгжрэл үүсгэсэн. За. нэгэ 제가인데요. 네, гоё машин. 네, 한국 살아. За. Гэл зургийг дараа. 네, Чи нааш та 네, 한국 살아. юун зураг дараад байгаа юм бэ чи? Би Аа? жооча би Монгол хүн биш ээ. Өө, чи торгуул бичээд байгаа юм биш үү чи? 네, гоё машин, гоё Аа? гоё машин. Гоё машин. Гоё машин. Гоё машин. Өө, чи торгуул бичээд байгаа юм биш үү? Аа? За тавьчих. Өө, энэгээр дүүрэн машин зогсож чинь хөөе. За. Би ямар замын голд машинаа тавьсан байгаа юм чи? За. Аа? За, буцаад бай. Олон юм хуцаад ах. Суу чи. Яв ой. Чи суу. Яв гэж штэ чам. Би ажлаа хийж чинь чамд ямар Өө, чи ямар овоо. Хөөе. За огшоо. Аа? Би Ямар олон хуцтай бэ чи? ажлаа хийж чинь. Аа? Чи яагаад торгуул бичээд байгаа юм? Чи төр засагтай хэл над. Юу гэсэн үг юм чи? Зогсоод байхгүй юм чи. Төр засагтай хийж над үгүй. Би төр засаг чи хэлээ чи нэмэр Би яа чи. Аятайхан байгаарай чи. Яв. Чи яа Чи яагаад бичлэг хийгээд байгаа юм? Хулгайч алах чинь юм. Ийм хүмүүс гөлгөнд өдөр тулыг 5 6 таарна. Тэгээд яг үүдэн зодолдвол би арай л барахгүй шинжтэй. Тэгээд утас муц эвдлээ хийж яаж. Би нөгөө нэг яагаад юм олон утастай явдаг гэхээр нөгөө power bank аваад байн байн зэнгэлж лайдчихаар ингээд нэг хүмүүс ингээ олон утас аваад тэгээд олон утсаар аялаа хэмжүүлдэг байхгүй. Тэгсэн биш. Уус амар бай болж байгаа байхгүй. Тиймэрхүү гүлгнүүдийг зүгээр үлдээж болохгүй юм уу аасгуудыг хашааж явах хэрэгтэй. Ой, бүдүүнэ. Анги маах уу? Аа? Маа! Ямар овоо баа. Ма. Гол нь бас мэдэгдэхгүй байх хэрэгтэй. Яагаад гэхээр мэдчихэл хүмүүс намайг зодоод идэх байхгүй. Яагаад ийм хувцас өмссөн бэ гэхээр бас хүн амьтан ингээд зодуулсаар байгаа, уруулц тастуулсаар байгаа сүулдэ одоо бүр ингээд өмсөх хувцасгүй болоод. За тэр одоо энэ харж байна. За ингээ асаач. Өө энэ нараа гарцан дээр зогсож байна. За болсон. За ер нь бол энэ цонхон дээрээс би өөрийнхөө бэлэн болжмруудыг буюу өгөөчнүүдийг ингээд ажиглаа сууж байдаг. Тэгээд болжмрууд маань бэлэн боллоо гэхэд би гараад очиод торгуулаа бичнэ. Оо цалин орсон шүү. Нааш бүгд нар хамтдаа миний цалинг харцгаая миний. За ийм л байна да. Тэгээ энэ сар 4 сая 955 мянга муу хийсэн байна. Би өөрөө жоохон санхүүгийн сахилга батгүй л явцсан байна. 6 саяыг дундчлах хэвээр ер нь бол миний хувьд өөртөө жоохон дүгнэлт хийнэ. Бүгд мөгд дуртай мөг чиний сул тал.